За би 28 жил сэтгүүлчээр ажилласан хүн. Миний мэдхээр 1992 онд шинэ үндсэн хууль баталснаас хойш үндсэн хуулийн цэцэн анх удаа хүний үндсэн эрхээр тайлбар гаргаж байгаа нь энэ. За цэцгийн дүгнэлтэнд эрүүгийн хуулийн 13-ын 14-р зүйл нь хүний үг хэлэх эрх чөлөө, хэвлэн нийтлэх эрх чөлөө, үзэл бодлоо илэрхийлэх эрх чөлөө, оюун санааны эрх чөлөө, нөгөө талд нь иргэний мэдэх эрх чөлөөний эсрэг үйлчилж байгаа ийм заалт болно гэж дүгнэлт гарсан байна. За эрүүгийн хуулийн 13-ын 14 нь бас хэвлэл мэдээллийн эрх чөлөөний тухай хуулийн 3 дугаар зүйл буюу төрөөс олон нийтийн мэдээллийн агуулгад хяналт цензур тогтоохгүй. За эрүүгийн хуулийн 1-ийн 4-ийн 4-т заасан хүний үзэл бодол итгэл үнэмшлийн төлөө эрүүгийн хариуцлага хүлээлгэхгүй гэсэн заалтуудтай зөрчилдөж байгаа. За тэгэхэд үндсэн хуулийн цэцгийн дараагийн үгийг би бүр уншиж өгье гэж бодож байна. Арчилсан нийгэм дэх олон талт шүүмжлэлт дуу хоолой чөлөөт хэлэлцүүлэхийг намжаахад уруулан ашиглах нөхцөл бий болжээ гэж. Авилга албан тушаалын гэмт хэрэг ашиг сонирхлын зөрчлийг хүндсэн асуудлаар мэдээлэл бэлтгэх, эрен сурвалжлах сэтгүүл зүйн бүтээл туурвах. Нөгөө талд нь ард түмний эрх мэдэл энэ хэрээр зөрчигдөж байгаа одоо ийм дүгнэлт гаргасан байна. За энэ бол үнэхээр гайхамшигтай дүгнэлт байна. Хүний үндсэн эрхийн одоо анх удаа тайлбарлсан хууль зүйн тайлбар байна л да. За тэгээ хүний нэр хүнд одоо алдар хүнд нэр төрийг гутаанд оромжилж болохгүй гэдэг үнэ болохгүй. Энэ бол хүний үндсэн эрх. Гэхдээ хүний үндсэн эрхэд хязгаарлалт тавьдаг. За энэ хязгаарлалт нь нийтлэг шаардлага, үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх эрх чөлөөний хязгаарлалтад тавих тусгай шаардлагыг хангаагүй байна гэж үздсэн байгаа юм. Тэгэхээр эрүүгийн хуулийн 13-ийн 14-р зүйл бол хэн нэгэн өөрийгөө гүтгсэн гэж цагдаад хандхад прокурор, цагдаа нар шууд нөгөө хүнийг буруутай гэдгээр зүйлчлээд явцдаг. Улмаар эрүүгийн хэрэг үүсгэсэн бол шууд даслан сэргийлэх арга хэмжээг чөлөөтэй авдаг. Хизээч нөгөө хүнийг энэ буруугүй гэсэн одоо цагаатгах талын нотлох баримтыг цуглуулдаггүй. Ийм өрөөсгөл талтай хуулийн заалт байгаамаа. Тэгэхээр арчилсан Монгол улсын энэ арчилсан парламент үндсэн хуулийн цэцгийн гаргасан энэ дүгнэлтийг хүлээж авах ёстой. Хэрвээ бид хүлээж авахгүй бол хүний үндсэн эрхээс эргэж алхсан, арчлаас ухарсан ийм хэрэг болно. Тэгэхээр улсын хурлын эрхэм гишүүд та бүхэн конопондоо хүрэхгүй байж энэ үндсэн хуулийн цэцгийн дүгнэлтийг хүлээж авна уу гэж уриалж байна. Аюуш ариун зай гишүүн. Мөнх хөлслийн гишүүн санал хэллээ. Ариун зай гишүүн. За би юуны өмнө цэцэд бас энэхүү дүгнэлтийг үндсэн хуулийн цэцэд маргаан шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 36 дугаар зүйлийн 2 дахь хэсэг заасны дагуу хилцэж хариу ирүүлэхийг улсын их хурлд уламжилсуугаа гэж энэ заалтыг одоо оруулсанд нь талархал дэвшүүлье да. Хуулиа бас мэддгийм байна. Улсын их хурлд дүгнэлт гаргасан бол улсын их хурл хилцдгийм байна гэдгийг бас мэдтгэл юм биш үү? Болдгийм байна. Гаргасан шийдвэр нь бол хоёр үзүүртэй зүй шиг гарсан байна гэдгийг бол бас хэлмээр байгаа юм. Ягаад тэгэхээр яг нэгтгэн дүгнж байгаа энэ 32 дугаар хуудас 33 дугаар хуудсан дээр эрүүгийн хуулийн 13-ийн 14-р зүйл нь илт худал мэдээлэл тараахыг хориглох замаар хүний нэр төр алдар хүнд хуулийн этгээдийн ажил хэргийн нэр хүндэд хууль бусаар халтгаас хамгаалахад чиглэсэн үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх чөлөөнд тогтоосон хязгаарлалт мөн байна гэж дүгнжиж байгаа байхгүй бас нөгөө талдаа. Тэгэхээр хоёр үзүүртэй зүйл шиг байгаа даа. Нэг талдаа бол одоо энэ үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх нь зөв. Гэхдээ нөгөө талдаа бол одоо бас эрүүгийн хуулиар нэг илт худал мэдээллийг тараахыг одоо хориглож байгаа нь зөв юм а гэсэн бас нэг юм хоёр талын мэдээлэл хийчихэд байгаа байхгүй. Тэгээд цаашлаад ингээд уншаад ахлаар эрүүгийн хуулийн 13-ийн 14-р зүйл нь эрх зүйн тодорхой байдал тохирсон байх зарчим гэсэн нийтлэг шаардлагыг хангаагүй байна гэж байгаа. Тэгэхээр сая бол яг мөнх баясгалан гишүүний хэлж байгаатай нэгэн адилаар маш өргөн хүрээнд олон нийтэд худал мэдээлэл тараасан гэдэг одоо энэ шалгуур хүрээ тодорхойгүй байгаагаас улбаалж ямар ч хамаагүй ямар ч одоо хохирлон хүртэл тодорхойгүй байгаа энэ асуудлууд дээр хилмигдүүлэн хариуцлага тооцох ийм нөхцөл байдлыг үүсгэсэн байгаа нь өөрөө буруу юм а гэдэг ийм асуудлыг оруулж ирж байна гэж нэг талдаа бол харагдахаар байна. За мөн түүнчлэн одоо түүнд бичсэн байгаа асуудал нь худал мэдээлэл тараах гэмт хэрэгт хорих ял шийтгэлээс
татгалзаж торгох ялын хэмжээг бууруулсан нь тохирсон арга хэмжээ мөн боловч зорчих эрхийг хязгаарлах ялж шийтгэхээр хуульчилсан нь тус эрх чөлөөг хэтрүүлэн хязгаарлах нөхцөлийг бүрдүүлсэн байна гэсэн ийм дүгнэлтийг гаргачаад байгаа юм. Тэгэхээр үндсэндээ бол энэ дүгнэлт нь худал мэдээлэл тараах, гүтгэх хариуцлага бол байх ёстой. Гэхдээ тодорхой байх ёстой. Бас илүү юу гэдэм бэ? Илүү зохицуултыг, нарийн зохицуултыг шаардж байгаа юм байна гэсэн ийм дүгнэлт байгаа учраас энэ дүгнэлтийг хүлээн авах нь зүйтэй гэж үзэж байна. Нэмэлт минутаа авчиж болох болоо 26 секунд үлдчихэд байна. Тэгээ үүн дээр би суурлаад бас юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр ер нь бол энэ хин нэг гүтгэх, худал мэдээлэл тараах их үүсвэр нь нэг сэтгүүлчд хэвлэл мэдээллийн байгууллагууд байдаггүй л байхгүй да. Цаана нь захиалагч нь хин бэ гэдэг нь хамгийн том асуудал. Тэгээ энэ дотроо бол улсын их хурл, улс төрчид өөрсдөө энэ асуудалтай За ариун заяа гишүүнд нэмэлт 1 минут өгье. тэг хин энэ мэдээллүүдийг захиалаад байгаа. Хинд илүү ашигтай байгаад байгаа гэдгийг нэг эргэн харах хэрэгтэй. Улсын их хурлын гишүүд ч гэсэн өнөөдрийн чуулганы танхимд худал мэдээлэл тараасан хүнийг гүтгсэнийг юу гэж боддог вэ гэхлээр би одоо чуулганы танхимд хэлсэн үгнийхээ төлөө хариуцлага хүлээхгүй гэж боддог. Үгүй шүү дээ. Хуулиа унш. Улсын их хурлын тухай хуулийн 41-2 дээр гишүүн бусдыг гэмт хэрэгт холбогдуулан доромжлох гүтгэхээс бусад тохиолдолд хуулиар хариуцлага хүлээхгүй гэж байгаа шүү. Нөхөд минь улс төрчид өөрсдөө өнөөдөр дүгнэлт хийх ёстой. Яагаад бусдыг гүтгээд байгаа юм? Яагаад бусдыг доромжлоод байгаа юм? Яагаад худал мэдээлэл явуулахад мөнгө тараагаад байгаа юм? Хинт захиалга өгөөд байгаа юм? Улс төрчид байхгүй юу? Тэгэхээр энд бол хэвлэл мэдээллийн байгууллагуудын буруу гэхээсээ илүүтэй улс төрчид өнөөдөр дүгнэлт хийх ёстой шүү нөхөд минь. Тэгэхээр энэ цэцгийн дүгнэлтийг авч хүлээн авах нь зүйтэй. Хүлээн аваад харин илүү хуулиудаа тодорхой болгоод энэ гүтгэж байгаа бусдын өмнө